Яа сайхан. Үгүй миний дүү нараа эко байдлаар чинь суналдаад явж болохгүй шүү дээ. Хоёул явж болохгүй заяа. Наа чи даа цагтар наа чи ерөөсөө нэг хүний зориулдаг байхгүй юу? Тэглээ чинь хоёр ингэ суналдаад явах тооромсон барихгүй амь насан чинь аюултай шүү дээ. Эрсдэлтэй болохгүй заяа. Ингэхэд хоёр нас хэдүү? 15 настай. Дүү нараа хоёр чинь насанд хүрээгүй юм биш үү? Наа эко байк чинь зүгээр насанд хүрсэн унах хэрэгтэй байхгүй юу? Ойлгосноо? За ойлголоо хаа, уучлаарай. Өө окей. Мундаг шүү дүү нараа. Хой, залуу. Хой. Яасан? Гэж ийм гоё залуу гэж и хотын замын хөдлөлд гоё соёлтой оролцолтой. Яасан бол? Гэж хар даа. Ингээд тавьчих чинь заяа. Автомашин саад болж байна. А энэ талаас болохоор явган хүний замд саад болж байна. Чи яг зориултын зогсоол дээр нь байршуулчихвал болно шүү дээ. Аа, за уучлаарай. А залуу. Зүгээр нөхөрсөг зөвлөгөө шүү. Чихэвч зүүхээ болж байгаа. Замын хөдөлгөөнд чихэвчтэй оролцож болохгүй шүү дээ. Амь насанд чинь эрсдэлтэй шүү. За ойлголоо. Баярлалаа. За амжилт. Вау, ямар гоё юм бэ. Улаанбаатар ямар гоё харагдаж байна. Баярлалаа. Би урд нь ерөөсөө ийм газар хүрч ирж үзээгүй шүү дээ. Баярлалаа. Би энэ мөчийг маш удаан хүлээсэн. Хоёулаа захиалга өгөх үү? Тэгээ тэгээ. Аа меню. Аа би үхрийн махын стейк захиалчихъя. Аа би хуушуурны сет аваад тэгээд махан цуглуулга нэгийг авчих. За. Аа Хеннеси 50 г. Би липтон цайгаа бакалаар аваад тэгээд ээдэнгээ 100-аар хоёр удаа авчих. Энийг чамд. Баярлалаа. Чи надтай үерхээч. Би чамтай үерхэхгүй. Зөгчөө. Аа саяны бид хоёрын захиалганы тооцоо тус тусдаа шүү. Үерхье үерхье. Үерхье л дээ хайраа. Үерхэх гээл шүү дээ. What the fuck?.